Вау. Манай Хэн хэмээн? Манай аав манай. Таны аав ээж юм. Чи өглөө хоёр За бүгд нь оройн мэнд. Яг одоо би Дорнод аймагаас хайртай ээждээ ирүүлсэн мэндчилгээг дэвшүүлэхэд бэлэн болсон байна. Тэгээ ээждээ төрсөн өдрийн мэнд хүргэе гээд тэгээ бас энэ бэлгүүдээс гадна зургийг бас бэлдсэн байгаа. Тэгээ бүгдөө ээж нь яаж хүлээж авах нь вэ? Хамтдаа үзье за. Оръё. Сара. Бичлэг хийгээрэй. Оо хийж байгаа юм уу? За сайхан баярлж байна өгч. Бүр мэндчилгээ аваад сурцсан хүн шиг сууж байгаа чинь. Сургууль байна. Тий, танд ер нь мэндчилгээ ирж юу авч юу та? Тэсэл. Хамгийн сүүлд хэзээ ирэв? Унлаа. Их л сурамгай хүн шиг л байна шүү. Танд маань их хүндтэй мэндчилгээ ирсэн. Алс хол Дорнод аймгаас хайртай хүү нь байдаг юм аа. Хүүгийнх нь гэр бүл. Ааха. Хүүгийнх нь гэр бүлээс ээжийн маань төрсөн өдөр болж байгаа учраас энэ гоё бэлгнүүдийг дамжуулаад өгөөч гэсний дагуу бид нар ирлээ. Манайх болохоор Нандин өгүүлэг шүлэг мэндчилгээгээ дамжуулдаг пэйж байдаг. Хариулаад ийм гоё цэцгийн баглааг болгосон. Таалагдж байна уу? За энийг танд Баярлалаа. За энийг бас танд ирүүлж байгаа юм. Дахлыг нь хүлээж аваад хайртай дотны хүмүүст нь хамаг гоёороо уншиж өгдөг. Аа за. За одоо тэгээд энэ захидлыг би танд уншиж өгнө. За хүүгийнх нь гэр бүл сүүлд хэзээ ирсэн тань дээр? Ноднин 100 ирсэн тий. Ноднин зун мөн урьдчилан зун гэх ах шиг байсан юм бэ. 24 онд л ирсэн дээ гэдээсэн. Тий, энэ 25 оны 100 биш, 24 оны 100. 24 оны 100 ирсэн. 24 оны. Тэгээ та болохоор ач нараа хараад. Ач нараа хараад. Энэ том нэг нь. Аа за. За тэгээд эгчид маань бичсэн захидал болохоор маш их санаж байна ээжээ. Тэгээд хол байхад таныхаа хайрыг бүр илүү их өгүүлдэг болчт юм байна гэж гарчиглагдсан. Айгуу тийм төлөв даруухан хүн л надтай ирсэн да. Төлөв төлөв төлөв. Их төлөвхөн сонсогдсон надад. Юм аваагүй хүн шиг байна уу? Үгүй аваа сурцсан хүн шиг байна. Аваа сурцсан хүн шиг байна. За баярлалаа. За сайн байна уу ээжээ. Дэргэд тань байж гараас тань атгаж баяр хүргэж чадахгүй байгаа болохоор их гунигтай байна. Гэхдээ хол газар сууж байгаа ч гэсэндээ зүрх сэтгэл минь таныхаа дэргэд үргэлж байдаг шүү. Хүү нь анх удаа захиа бичиж байна гэсэн. Үнэн үү? Хайртай ээж тандаа төрсөн өдрийн мэнд хүргье. Таныхаа хайр халамжийг ингээ хол амьдраад ирэхээр л их санадаг юм байна. Таныхаа өсгөн хүмүүжүүлсэн захиж хэлдэг сургаалын тань ачаар л хүн өдөр бүр хүчтэй байдаг шүү. Тэгээ жаахан ядраад ирэх юм бол ингээ дотроо боддог гэсэн. Ээжийнхаа тийм тайван уужуу байгаа чанарыг инээмсэглэж байгааг дуу хоолойгт нь хүртэл бодоод би их тайвширлыг авдаг. Хэзээ ч хүүгээ орхилгүй дэмжиж итгэлийг минь алддаггүй цор ганц хүн болвол ээж та минь юм шүү. Тэгээ заримдаа ээждээ хүү нь хангалттай талархаж чаддаггүй байсан байна лээ. Тэгээ өнөөдөр тандаа жоохон ч болов сэтгэлийн бэлгийг илгээгээд тэгээ энэхүү захидал дээр баярлалаа шүү, их санаж байна, хайртай шүү гэдгийг хэлмээр санагдсан юм аа ээжээ гээд. За ээжээ бурхан минь та урт наслаарай. Энгийн их хайранд тань олон жил эрхэлмээр байна шүү өрнө. Ээжээ шүтээн та минь эрүүл энх сууж байгаарай. Инээмсэглэл дүүрэн харцанд тань уярч хамт баймаар байна ээжээ гэж. Тийм хол байгаа ч гэсэн сэтгэл минь, залбирал минь үргэлж дэргэд тань байдаг шүү. Ээжигээ хүндэтгээд энэ өчүүхэн захидлыг бичсэн Дорнод аймгаас хүү болоод иргэн Малик 2026 оны 3 сарын 4-нд гээд ийм гоё захидлыг хадгалаарай гэсэн шүү. Дараа ирэхдээ шалгана гэсэн. За энэ захидлыг өгч ирнэ. Бүгдээ маш их баярлалаа. Өнөөдөр төрсөн өдрөөр нь зөндөө бэлэг ирэв. Ирсэн ирсэн. Би үгийг чинь тасалчлаа гэж дахиад хэл та юу гэж хэлмээр вэ? Бүгдээ маш их баярлалаа. Эрүүл энх байгаарай. Маш их баярлалаа. Бэлгийг хүлээж авлаа. Ажил төрөлд нь өндөр амжилт хүсье. Эрүүл байгаарай л гэж хүсмээр байна даа. За маш баярлалаа. Та хэдэн нас хүрч байгаа өнөөдөр? 52. Ямар ануухан юм бэ та ч. Их л гоё цог золбоотой хүн харагдаад байх юм. Би бараг муухай хөтлөх юм бол танаар загнуулах гээд байгаа юм шиг мэдрэмж төрөөд байх юм надад. За тэгээ. Ээждээ бас нэг гоё бэлгийг бэлдсэн гээд би гадаа хүнээр авчруулах гаа үлдээсэн байгаа. Ээждээ бүх сэтгэлээ шингээсэн шүү ээжээ. Тэгээ таныгаа багч болон маш их баярлуулахыг хүссэн юм аа гээд ийм гоё зургийг өгч байгаа нэ хар даа. Вау. Манай Хэн хэн мэн энэ? Манай аав ээж. Аавтайгаа адилхан юм уу ээжтэйгээ адилхан юм уу та? Ээжтэйгээ ч адилхан. Ээжтэйгээ Тийм биз дээ. Ямар гоё, ямар гоё. Ийм гоё зураг байна уу гэж танд? Байхгүй. Үу, баярлалаа, ямар гоё. Ийм гоё Маш их баярлалаа. Үу, ийм гоё сэтгэл гаргаж. Үнэхээр их баярлалаа. Надад ийм зураг байхгүй. За, маш их баярлалаа. За, та нарт ч гэсэн чин сэтгэлийн минь мэндчилгээг хүргэж ирсэн та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Эмээдээ зориулаад юу гэж хэлмээр байна? Төсөөд байдаг. За, баярлалаа, их сайхан баярлалаа.